За, Монголын собственникчтэй холбоо. Гүйцэтгэх Тэмүүлэн. Яа, алаан болж ш. Наа за. За, P1 хайрцаг задарч байна. P1 хайрцаг. За, би буу маань бол V T Scar гэдэг буу гарч ирж байна. Аа. Хайрцаг сам бол кейс байсан. Царцсан кейс. Хуучны найзуудтайгаа уулзаж шээ. Сарын өмнөх найзуудтай. Яа. Юу альчуур мэлчээр вэ? Аа. Яа. Скар. За, нэг дэх нь. За, нэг дэх нь. За, хоёр дахь нь APS-C. Хоёр дахь нь APS-C AK AK 47 47 байна. Javelin Wood ууттай. Ваа яа. Javelin буюу APS-C. Шагийн модон бариул, модон гри, модон юмнуудтай. Бас хуучны найз байна да. Сарын өмнөх найзууд байна та. Өмнө дотор байлаа шүү. 3 өдөр нэг оронд та үстэй. Аа, хүндий жим бол. Сэрцэн. За. Наа чи нөгөө юу нэстэй? Магазин. Магазин. Цаашаа юу нэ? За. За, дараагийнх нь V. За, энэ нэг А, энэ Баткагийн бууны бүкс мөн. Бүкс явж байна. За, дараагийнх нь V-гийн Scar. Яг л энэ энэтэй ижилхэн загвартай. Хайрцаг савтай бүх юмтай байна. Аа яа. Гоё. Ингээд сумлагч. Сумлагч. Speed Propane loader, газны speed loader гэсэн. Speed loader буюу сумлагч propane газын магазинтайгаа. Шинэ юм сайхан шүү. Black Edition. V Scar Best Blowback Black Edition гэж шүү. За, next. Юу бичлэг үзэж байгаа хүмүүс зүгээр ойлгоорой. Энэ бол Монгол улсын хуулинд галт зэвсэг оруулах тухай хуулийн заалтыг чамд захиж оруулж ирсэн Airsoft gun бүгдээрээ зөвшөөрөлтэй. За, энэ CQB M4. M4. Хөрхөө. AG. Энэ гоё батарейтай юм байна те. Тийм, батарейтай. Батарейгүй, гриптэйгээ магазинтай Энэ байгаа. гоё юм байна. Тэгээ full metal. Жоохон хүйтэн байна уу? Хүйтэн аймар. Төмөр юм чи. За. Хайрагдаад долоолоо гэдэг. За, одоо гар бүр руу орох уу? За, энэ чи. Энэ 19 11 байна. Оо, Кп КП 07. КП 07. Энэ Сэр Токс Айсын гэсэн буу байна. Ice хин манай Энэ бас аюу гоё тэрэлттэй. KG Works. KG Works. Үгүй, танаас нэг жижиг ундаа, хоёр ундаа. За. Дараагийнх нь Брет. Беретта. Энд их гоё гоё юмнууд байгаа. Бэлгэн тэмцээнд ороод түрүүлсэн ч юм байгаа. Яа. Яа. Аа яа. За, энэ бол миний практик буудлын шагнал ирсэн. Буу байна. Gold Beretta M92. Үнэхээр гоё болсон юм. Gas blowback. Propane. За, энэ бол яг миний худалдаж авсан буу. Мат өнгөтэй. Мэдээж 1911. M9 A1. Гоё юм хоёр хос буутай болсон. Энээсээ тэгэхдээ хоёрыг өгсөн бол тий. Хайцгаа. Хослуулж гүйгээд. За, энэ бол фрута. Аймар гоё болсон байлээ шинэ фрута. Би яг энэ хэсгийг таслаад оруулчихна. За маань. За, би ч гэсэн уулаа. Фрута апу гэдэг ивээн тэтгэж байгаа. Манай илтийг ивээн тэтгэсэн. Апуда баяртай юм одоо. Тэгүй. За. За, дараагийнх нь бидний хэрэглээний өөрсдийн хэрэглээний жоохон үнэтэй. Нэг нь бараг юу вэ? Зүгээр цаад талынх нь ямар ч юугүйгээр авсан юм нэг нь 3 доллар байсан. Кварц. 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 Айгуу сайн. Гэхдээ сайн гэж энгийнээс нэг сүртэй ялгаа байхгүй л юм байлээ. Зүгээр яг энэ нөгөө нэг бусдаас давуу нь болохоор буу бууж явах ёстой тослогддог, өөрөө C2 нь тостой. Тостой C2-ууд их байдаг л даа. Гэтэл энэ сайн. Гэтэл сайн тий. За, дараагийнх нь энэ Сведэ. Энэ Сведений дуран. Сведе AK-47 Орос буунаар ихэнхдээ хийцэн байдаг. Сведе байгаа. Одоо үзүүлнэ. Аа, хамгийн эхэнд үзүүлсэн шүү дээ. Үзүүлээгүй. Аа, энэ ч байна. Сведегийн дуран байна. Дуран тусдаа ингэ шинэ. За, дараагийнх За, энэ чи G36. G36. C. C яха. C. Assault rifle. За, энэ бол асарсан Heckler Koch Umarex. Энэ чинь гэхдээ Heckler Koch гэж юу лээ? Яа, нөгөө миний танаас авдаг. Аа, Үнэ зөхөж авдаг. Шар тайптай юм шүү дээ. Шар тайптай G36. G608. За, уучлаарай, миний буруу. Батарейтайгаа энэ ээжийнүүд батарейтайг нь хоёлаа авлаа. Батарей. За, сайн л биз дээ. За, эхний хайрцаг. Дууслаа. За, дараагийн хайрцаг шууд Орос ах нарын Калашников револьверыг дагаж хийсэн. Сүэлээ гэдэг. Буу 10 кило. Ай ай ай. CO2 байгаа. Хамаагүй маа. Аа, металл болохоор аягүй. Аа, энэ чи буу унагаач. Буу унагаач байна. Свэтэ CO2 full metal. Юу яг нөгөө галзуу шиг шиг эмчэнэ сумаа юу CO2 ингэж сэргийлдэг. Тэгээд одоо энэ дээр чинь саяны үзүүлсэн дуран орно шүү дээ. Тэгээд юу юм бэлээ? Цэнэглэх болгонд замгаараа цэнэглэгдээд нэг гох даралт болгон дээр 5 сум гардаг юм билээ. Энийг бол бодоо тестлээд үзсэн. FPS-ээр 566 орчим болж билээ. Тэгэхээр range нэлээд гайгүй явчих байх. Энэ бүкс мөкснийх нь одоо мөрлөвч эдэр нь аягүй гоё. Харьсан дээрээс нь модон юм лээ. Зүгээр яг модон байсан л даа. Гэхдээ энэ гоё харагдаад байгаа юм миний хавцаа. Энэ юм уучлаа. Энэ хар одоо юуных нь вэ? За, сүүлд нь учир нь бол. Бүгдийг нь тавиарай. За. Энд нэг хоёр галтаас камерт ороод байгаа юм. За, дараагийнх. За, энэ дотор нэлээ сюрприз барих юм байгаа болов уу гэж өөрөө ч асуумаар санагдлаа. Задлах тэр мөчинд нулимсаа нуусан уу? Өөлдгөө билээ. Худлаа юм байлээ тэр чигээр. Реклам юм байлээ шүү дээ. За, мэдээж бидний л байгаа. Гэхдээ энэ байрыг буруу тавьчих. Аваргал дээр байна шүү дээ. За, зөв барилтаа би оруулж байгаа уучлаарай, камер байж байслаа. За, яг ийм л байна. Он гараад аварга шалгаруулаа. Ноднингийн аварга өрөөл байгаа шүү. За, эхний буунд GMG-ийн эмэгтэйчүүд зориулсан хувилбар. Яа, за энэ нөгөө гинэ шавхаргаад байгаа мó. Жак ихэн сонирхож байгаа, ихээр сонирхож байгаа. Эхнэрийгээ тэрхтэж унагахыг ихээр хүсэж байгаа буу. Эхнэр юм битгий бодоорой, энэ миний зүгээр ам шүү. Яна Жака нэг ганц хоёр үг энийг өрчиж хийх юм аа. Энэ аймар байгаа сте. Юу electric pink M4. Das шик биш. Зөрүүлттэй. Юу гоё. Ломшиг навраа. Бүк. За, мөн магазин. Энэ харин ингээд цэнэглэгч батарей байхгүй байхгүй. Яаж байгаа нар? За, би нийт хэлэхэд би батарей зарна шүү. <laughs> За, нэг юм гоё. Өөр дээр юутай? Сайттай. Нэг юм ой боо харсан онцлог. За, энэ дээр ер нь айгу гоё онцлогтой буунууд байна энэ хайрцаг дотор. Ямар сонин хайрцаг вэ гэ. За, энэ нэг юм байна. Female Fatale 15 Limited Edition гэж байгаа шүү. Зүгээр нэг стандарт edition limited. За, энэ чинь бас л айгу. За, энэ чи. За, next. Аа, энэ ака. Орос ах нарын. Орос ах нарын бүгд нэг юм хэлэхэд бүгд electric blowback байгаа. Electric хойшоо тэр Blowback. Цахилгаан тэрэгтэй гэсэн үг. Энэ бол зүгээр алуурчаар гэж байна. Магазин энэ дотор байгаа. Магазин 470-аас 500 сум. High cap магазин. High cap магазинтай. Аа, сайт буюу энэ хэсэгтээ юу маань орж байгаа, батарей нь орж байгаа. Та нарт одоо ийм бол байхгүй буутай. Наа чи одоо буу болгон дагалж ирсэн надад одоо хэдэн ширхэг байна. Аа, за. Энэ бас AG. Тэгээд full metal blowback-тай. Өөр дээрээс ингээд гоё grip ирж байгаа. Ер нь энэ аймар юу хүндийн жинс бөгс нь жоохон юу юм аа. Бөгсийг гоё юу бөгсөөс болчвол бас гоё. Гэхдээ яг бас л хүч сайтай. Буу байна. Нараа Акас Ask серийн буунууд байна. За, энэ би ч бөөн батарейны юу яаж ааш байна. Энэ нараа BB-нүүд нь ингэж ирж байна. Наа чи BB юм уу хэрүүлдгээр юм. За. Энийг онгойлгож нөлөөл Хонконг агаар унаж чинь те. За. Юу аав яа. За, дараагийнх нь full metal 1911. За, түрүүн үзүүлчихсэн. Тэрнээс арай өөр байгаа. Өөр үү? Өөр. Тэр чинь cap pen 07 гэл бас арай өөр загвар. За, энэ чи юу лээ? Хоёлаа. За, тэр чи явах дараа. Наа чи эзлэх нь саяны. Энэ AK-тай саяныхтай Саяны AK-тай эзлэх. Нэг эзлэх хоёр AK. Хослон жаргая гэдэг AK. За. За, энэ нөгөө нэг алуурч идтэй. Хайрцаг нь хүртэл мангар том байна. Өө, хоёул баха хог ицсэн байна. Тийм ээ. Оо, энэ чи хамаг зай эзлээсэн биш үү? Тийм шүү дээ. Бид хоёр айсан л та тий, тэр яарсан л та тий. Анзаарах бол тий. Анзаарах. Тэгээ ахаас л байгаа шүү. Манай хүндэт гишүүн зэлж байгаа. Би буруу талаар гарсан байна. Угаас сугах. За, энэ тэкийнх нь ийм постер юм тий. Аа, зөв. За, би туслая зураглаач. Манай бас Өөрөө би өөрөө. Эзэн юм аа мэдээж иргэн бусаа болсон гээд. Яа. Жаргалын нууц фрута. Апогийнхан бидэнтэй холбоо барьж маркетингийн мөнгө хөтлөөрэй гэж хэлмээр байна. Реклам дуулсан. Яа, охин хүртэл гуйж тийм ч. M249. Machine gun. Machine gun. Батарей авсан батарейтай зүгэл ирд юм байна. За, миний ганц л буу батарейтай ирлээ дээ. Бус нь яана батарей ав шүү. Батарей зарсан бол над руу холбогдоорой. Зарна шүү, би зарна шүү, холбогдоорой. Доогуур зарын доогуур гүйж байгаа. Би ч гэсэн доогуур гүйж байгаа. Йоо, энэ чи ямар хүн юм бэ? За, тэгээ наадах бариад тоглож байхгүй. Аа. За, яг нэг хэл энүүгээр бууж үзээвэ. Би зүгээр бичлэгийг харж байгаа. Яс. Ээ, энэ чи одоо. Magazine drum box гэж яаж 5000 сомоор дүү. Тий, 5000. Тэгээд юу доороос нь тэнгээд шаардлагагүй. Электрик өөрөө шахацдаг. Мөн байна. Тэр дээр би яриа өөр цаг руу явчих гэсэн чи яг энэ биш үү? Энэ хүйтэн байна уу юу? Надад чинь мөсөрчихсөн. Энэ чинь Наад чинь бичлэг сайн үзээрэй тэгэхгүй наад яг хэцүү юм бэл. Йоо, энэ цул төмөр бол фах фах амар тасч. Ингэж бол тэ. Ээ, энэ одоо юу юм бэ? Харамсаад байна уу, хайрлаад байна уу? Би хайрлах байт. Аа, биш. Тэр монголчууд аа. Энд юу юм үзүүлэх вэ? Энэ юу н автоматар шахдаг. Ингэнгүүт нөгөө нь асааж унтраах нь. Энэ BB юу штэ? Нэг өснө магазин гэсэн үг штэ. Магазин. Би биний одоо энэ бууны магазин л юм да. Нэг ууц сумыг дүүрэхгүй нэсэн чинь. 4000 голден болын ууц сумыг хийхэд. За энийг дараа. Яг үнэ буутайгаа танилцаж амжаагүй байгаа учраас амжихгүй байна. За. Алуурч байгаа. Дээдлээс нэртэй. Энэ нэг түмчээ тайлагч байгаа л да. Би бууны ёо. Зодлоо. Наа чи бүр задарчлаа. Зодлоо задарчлаа. Ингээд хатта. Ёо ёо. Энэ ханаас гараад ирэв. Наа чи юу хаа нэг бортлоод авсан штэ. Нөгөө нэг юу airsoft бортлоод нисэж байхдаа бод. Энэ хэсгийг бол нууцлсан дээр л үү дээ. Энээс цаашаа тэр хайрцагтай хэсгийг те. Тэгээ наадах л үзүүлээд явах. Ерөнхийдөө ижлэх байна. Нууцлал өгслээ бид. За, ийм байна. За энийг KWC C2 магазин ордог. Гар буу. За нэгийн галаа шүшин, хоёрын галаа шүшин. Бөө сурталчилгааны галаа. Бөө сурталчилгаа. Бид хоёрыг ч одоо тэгээд дагасандаа. Энэ чинь нөгөө нэг шүршдэг лөө? Шүршдэг гар буу. Аа, энэ нэрээ гоё юм шүү дээ. Лаг лаг гоё. Safety нь аюу гоё их. Миний гар хүрэхгүй шүү. За энэ 1911-ийг гарлаад өндөрлөн дөө. 1911 Keyworks C2 C2 газ blow back. Яна өнөөдөр унтахгүй л те. Юмнуудаа тестлсэн байна. За энийг үзүүлээрэй. K07 бол арай өөр загвар их. Hartford City, USA гэнэ. Магазин гараад. Магазин Тостой байна. Тос нь ингээд. Шинэ бууч гоё шүү. Харж байна уу? Энэ юу н цилиндр нь. За юм аа. За ингээ үлдсэн зүйлийг нууцлахаар шийдлээ..